өнөөдөр энэ сүйн шинжилгээний хүрээнд сүйн реформыг бас яг бодит утгаар нь эхлүүлэх энэ шинжилгээний хууль нэслүүдийг бол өргөн барьж байна. За нийт төсвийн байнгын ороод улсын хурлын гишүүдийн зүгээс сүүлийн 4 сар гарах хугацаанд төсвийн шинжилгээний хүрээнд 4 том бодлогыг дэвшүүлж бол энэ хууль нэслүүдийг бол бэлтгэж за өргөн барьж байна. За нийт бид бүхний хувьд төсвийн шинжилгээний хүрээнд 14 хуульд нэмэлт өөрчлөлт оруулахар байгаа даа. За хэр дундаа манай төсвийн гол үндсэн хууль болсон төсвийн доктортой байдлын тухай хууль болон ирээдүйн сангийн тухай хууль, өрийн төрлөхийн тухай хууль зэрэг энэ төсөв санхүүтэй холбоотой 14 хуулийн нэмэлт өөрчлөлт оруулахар байгаа. За өнөөдрийн байдлаар бид бүхэн одоо бас энэ хуулийг санаачилж байгаа, за өргөн барьж байгаа, за гар хэсэг зурж дэмжсэн нийт гишүүдийн төлөөлөл болсон одоо бид бас одоо тавханд бас хэлэлцлийн урлыг бол хийж байна. За нийт энэ төсвийн шинжилгээний энэ хуулийн төслүүдийг 31 гишүүн гар хэсэг зурж дэмжсэн байгаа даа. 31 гишүүн. За тэгэхээр бид нар энэ одоо өргөн барьж байгаа хуулийн төслүүд маань бол сая 2023 оны төсвийг батлахад улсын их хурлаас олон нийтийн нээлттэй төсвийн хилцүүлгийг хийсэн. Тэндээс одоо ард олон нийтээс гаргасан санууд байгаа. За мөн дээрээс нь сүүлийн 4 сар гаруй хугацаанд 200 орчим одоо энэ төсөв санхүүгийн чиглэлийн эдийн засгийн чиглэлийн эрдэмтэд судлаачдрын гаргасан. За сүүлийн 10 орчим жилийн хугацаанд ерөнхийдөө бас манай энэ одоо бүхий л байгууллагууд болоод бүхий л одоо улсын хурлын төвшөнд иргэдийн ярьдаг, хүнддэг энэ асуудлуудыг бүгдөөрөнгөө гаргаж тавьж гац шийдлийг нь бол эрэлхийлж үнийг шийдвэрлэхийн тулд бол ингэж хийж байгаа хуулийн төслөө гэж ярьж байгаа. Тэгэхээр ерөөсөө сүүлийн 10 жил дандаа яригддаг байсан магадгүй одоо бидний мөрөөдлийн жагсаалт гэж болох асуудлуудыг бид нар төсвийн шинжилгээний бодлого бол гаргаж ирж тавьж байгаа. Тэгэхээр ер нь нэг талдаа бид нар төсвийн ил тод байдлыг хангах, төсвийн доктортой байдлыг хангах, замун дээрээс нь одоо нэг ирээдүйн сангийн хуримтлалыг одоо улсын төсвийн орлогоос бодитоор бий болгох, төсвийн алдагдал үр зээлгүй төсөв баталдаг болгох. За мөн одоо энэ гадаад үр зээлтэй холбоотой гэдэг юм уу, үр ашиггүй одоо зардлын асуудлууд дээр бол тэгтээ цэг тавихын цаг нь бол болсон байна. Тэгэхээр том зургаараа улс орны энэ эдийн засгийн аюулгүй байдал, төсвийн урт хугацааны энэ доктортой байдлыг хангахын тулд бид нар цаашдаа төсвийн энэ үрийн хязгаар, зээлийн хязгаарыг бол хязгаарлах, түүнийг хэлбэртгүй сахим өрдөг байх, доктортой байдлын тухай хуулинд гар хүрдэггүй байх гэдэг юм уу, энэ зохицуултуудыг бол оруулж өгж байгаагаар онцлог байгаа. За ингээд энэ төсвийн хуулийн шинжилт маань бол 4 бодлогын хүрээнд төсвийн доктортой байдлын бодлого, төсвийн төлөвлөлтийн бодлого, төсвийн хяналт хариуцлагыг сайжруулах бодлого, гадаа зээл тусламж үрийг хязгаарлах бодлого гэсэн энэ 4 бодлогын хүрээнд бол одоо зохицуулагдаж орж иж байгаа гэдэг тавханд хэлэх юм. Ингээд манай гишүүд маань бол тодорхой энэ бүлэг бүлэг энэ бодлогын хүрээнд бол тавханд бас товчхон мэдээлүүдийг бол өгөх байна. За манай одон туя дарга одоо за дараа нь дорч ханд гишүүн сандаг очир ингээд хөрөвдөрч гишүүн гэсэн ингээд дараалал бол тавханд мэдээлнэ. За тэгэхээр сүүлийн одоо олон парламентаар бид энэ төсвийн шинжилгээг зөргтэй хэрэгтэй гэж ярьдаг байсан. За ялангуяа төсөв засгийн газраас өргөн баригдаад орж ирсний дараа Улсын их хурлын 76 гишүүн өөрийнхөө 76 тойрог тааруулж бас тэр төсвийг өөрчилдөг. Одоо бид нарын ярьдгаар нэг жалга домны үзлээр ханддаг Монгол улсын нэгдсэн хөгжлийн төсвийг одоо батлахад хүндрэлтэй байдлууд үүсдэгэ гэж бид олон жил ярьсан. За нөгөөтэйгүр энэ Монгол улсад батлагдаж байгаа төсөв нь ард иргэдэд бас ээлтэй байх хэвээр маа. Өнөөдөр бид нар хүүхдийн мөнгөн дээр химнэн гэж ярьж байна. За хөгжлийн бэрхшээлтэй иргэд, за тэгэл төсвийн химэлт гээд олон зүйл ярьж байгаа боловч иргэд энэ хяналт хариуцлагын бодлого алдагдсанаар өнөөдөр нүүрсний хулгай хичнээн их найдаар хэмжигдэж байна. Төмөр замын хулгай гээд маш их олон хулгай гарч байгаа нь энэ төсвийн өөрөө хяналт хариуцлагын тогтолцоо муу байгаа гэх юм байна. Тэгэхээр бид нар энэ одоо үндсээр нь реформын шинж чанартай ийм одоо хуулийн нэмэлт өөрчлөлтүүдийг бол өргөн барьж байгаа маа. Бид нар энэ төсвийн шинжил хийхгүйгээр өнөөдөр Монгол улсын эдийн засгийн байдлыг сайжруулна гэж бодоод бол өрөөсгөл юм байна. Сүүлийн 10 жил Монгол улс төсөв нь нэмэгдээд байгаа хэрнээ яг л эдийн засаг бол нэг л хэвэн одоо 10 тэрбум доллар дээр л сүүлийн 10 жил одоо цогцлолт одоо яг хэлбэрлэдэггүй байсан. Тийм учраас бид нар энэ төсвийн одоо үр ашигтай зарцуулалт, зөв төлөвлөлт, за ялангуяа зарцуулж байгаа төсөвтөө хатуу хяналт хариуцлагын тогтолцоотой байх тер энэ одоо хуулийн гол одоо агуулга оршиж байгаа маа. За, за баярлалаа. За тэгэхээр өнөөдөр мэдж байгаа сүүлийн 30 жилийн хугацаанд Монгол улсын эдийн засаг 13-аас 14 дахин өссөн байдаг. Гэтэл Монгол улсын төсөв сүүлийн 30 жилийн хугацаанд 55 дахин өссөн байдаг. Нэг, хоёр дахь
нийт эдийн засгт оролцоо нь болохоор нийт эдийн засгийн 40% байдаг. Жил ирэх тусам ингээд өсөөл яваад байгаа. Яг үүнийгээ дагаад алдагдал нь өсөөд байдаг. За ийм байдлаар бид нар нөгөө хамгийн том санхүүжүүлдэг их үүсвэр маань өөрөө зүг байна уу? Хөгжлийг санхүүжүүлж чадаж байна уу? Ирээдүй санхүүжүүлэх боломжтой юу гэдэг энэ асуултанд бол боломжгүй, чадамж алга, үр ашиггүй юм байна гэдэг дэмжлэг бол бүгдээрээ хийж байгаа. Тэгээ ийм болохоор өнөөдөр энэ шинжлэх асуудлыг яхаас өөр арга байхгүй. Тухайлбал жил болгон бид нар төсвийнхаа хүрээг өөрчилдөг, жил болгон өөрчилдөг. Жил болгон бид нар тодтгол хийдэг, зарим жилд 2 удаа хийсэн байдаг. За тэгээд жил болгон бид нар тогтвортой байдлын үзүүлэлтүүдээ тухайлбал төсөвтэй зориулж хөндлөөд байна. Одоо бүр ингээд хөвшөөд явчлаа. Эхлээд төсвийн сахлаг ба тогтвортой байдал багхгүй. А тэгээд тоонууд нь өөрөөсөө бодиттой биш. Тэгээд цаашаага нөгөө тойрог санхүүжүүлдэг ийм систем маань яваад байгаа болохоор Монгол улсын төсөв хөгжлийн төсөв биш, Монгол улсын төсөв халамжийн төсөв. Нэг хоёрдоор Монгол улсын төсөв хурамтлал үүсгэдэг төсөв биш, Монгол улсын төсөв өр үүсгэдэг төсөв болсон гэдгийг бүгд нийтээрээ мэдж байгаа. Тийм болохоор төсвийн том шинжилэл хийх хэрэгтэй юм аа гэх. Тэгээд үүний хүрээнд бол толчон ганц хоёр зүйлийг хийчих. Ямар тодорхой өөрчлөлт орж ирнэ гэдэг ихлээр тухайлбал алдагдалгүй баталдаг байя гэж байгаа. Алдагдал байхгүй байна гэдэг чинь юу гэсэн үг гэхээр үр байхгүй гэсэн үг шүү дээ. Зээл авах шаардлага байхгүй гэсэн үг. Үр дүнд нь Монгол улсын зээлчих зэрэглүүд өссөн. Үр дүнд нь юу гэхээр гаднаас босох, дотоодоос босох гэх мөнгөд чинь өөрөөсөө хямдхан болчихно. Үүнээгээ дагаад нөгөө төрөөр санхүүждэг биш, харин хувийн сектороор санхүүждэг энэ хэлбэр олон улсын чиглэлээр бол орно гэсэн үг. За хоёрт нь бол бид нар хурамтлалтаа байна гэж байгаа. Өөрөөр хэлэх юм бол ирээдүйн өв сан гэдэг бол бидний хурамтлал байдаг. А гэтэл ирээдүйн өв сангаа бид нар ингээд идээд байдаг. Тийм биз? А тийм болохоор энийг сангийн амны төрийн сангийн данснаас аваад дусна Монгол банкнд данс нэгээ цоожилчихё. Тэгээд тэр нь ирээдүйд ингээд өсөөд явдаг бай. А ийм болохоор хяналтыг нь бол бид нар нийтээрээ ингээд тавиад явдаг байя. Өөрөөр хэлэх юм бол цаашаага зөвхөн өнөөдрийн үе биш, ирээдүйн үедээ зориуллаад хурамтлал үлдээх энэ бодлого руугаа орё гэв. За тэгээд эцсийн зүгээр нэг зүйл хэлэхэд төсвийн доктортой байдлын зөвлөл гэж байдаг. Гэтэл бодит байдал дээр ус төрөөсө хараат байна. Тийм болохоор энийг бодиттойгоор яг мэрэгжлийн байгууллагуудаас за тэгээд мэрэгчлүүдийг нь оруулж хагаад бие даасан хараат бус байгууллага байдаг бай. А энэ байгууллага нь юу хийх вэ гэдэг тэгэхээр төсвийн хүрээний мэдэгдлийг яг бодиттойгоор хийдэг бай. Ямар нэгэн сангийн яам биш, ямар нэгэн одоо төрийн байгууллага биш, харин хараат бус эдийн засгийн энэ зөвлөл нь бол хийдэг бай. А тэгээ эдийн засгийн хөгжлийн яам нь болохоор макро бодлогоудаа гаргадаг бай. Яг энэ хоёр тоон дээр үндэслээд жил болгоныхаа төсвөө төлөвлөө хийдэг байя гэсэн иймэрхүү бодлогын арга хэрэгслүүд бас орж байна. За баярлалаа. За та бүхэнд өгөх зүйл нь төсөв бол татвар төлөгчдийн мөнгө. Тэгээ энэ төсвийг батлах гэдэг бол улсын хурлын гишүүн онцгой бүр ирэх. Гэтэл энэ татвар төлөгчдийн мөнгийг юунд зарцуулах вэ гэдэг төлөвлөлтийн шатнаас хуулаад ил тод байдал сул байна гэж ингэж үзэж байгаа. Эргээд татвар төлөгчд нь миний одоо хуримтлуулсан төсвийг их хурл юунд зарцуулах гэж байна эргэжил гэдэг. Энэ одоо мэдээлэл энэ төлөвлөлтийн үе шатуд бол одоо бас ил тод байж чадахгүй байгаа учраас иргэд мэдээлэл багтаа байна. Ийм учраас энэ одоо иргэдийн ил тод нээлттэй байдлыг хангах үүднээс төсвийн цагдаалбарт өөрчлөлтийг оруулж байгаа. Одоо мөрдөгдөж байгаа хуулиар 10 сарын 1-нд сангийн яам улсын хурлд иргэжлийн төсвийг өргөн барьж байгаа. 11 сарын 15-нд улсын хурл 4 удаагийн хэлцүүлгээр эцэлэн батлагдав. Үндсэндээ 45 хоногийн хугацаанд төсвийг хэлцэж баталжээ. Тэгвэл энэ шинчлэлийн хүрээнд иргэд олон нийтийн хяналтыг сайжруулах мэдээлэлтэй байх ил тод байдлыг хангах үүднээс цагдаалбарт өөрчлөлт оруулж 1 сараар буюу 9 сарын 1 гэхэд сангийн яам төсвийг улсын хурлд өргөн байдаг байхаар ингэж хуульчилж байгаа. Ингэснээр төсвөд ил тод байх хугацаа 30 хоногор буюу 75 хоногор ингэж нэмэгдэж байгаа. Эргээд 9 сарын 20-нд төсвийн тогтвортой байдлын зөвлөл дүгнэлтэд гаргаад улсын хурлд ирүүлнэ. Цаашлаад 9 сарын 25-ны дотор аудит дүгнэлтэд гаргаж улсын хурлд ирүүлнэ. Ингэж төсвийн тогтвортой байдал аудитын байгууллагад дүгнэлтэд гаргасны эцэст улсын хурл төсвийг хэлцдэг. Энэ хэлцүүдийн үн шатанд бас Монгол улсын засаг захиргааны бүх нэгжид төсвийн талаар хэлцүүлгүүдийг явуулдаг байх. Ийм иргэдийн олон нийтийн оролцоог хангах чиглэлээр төсвийн 4 одоо том шинжилгээ хийх зорилтын өрөөнд иргэд олон нийтийн хэлцүүлгийг одоо хийж явах, хяналтыг сайжруулах ийм одоо шинжил
хийгдэж байгаа юм аа. Одоо өнгөрсөн сая 23 оны төсөв батлахад аудитын байгууллагын тухайлбал ажлын 3 хоногийн дотор ажиллаж дүгнэлт гаргаж явах жишээтэй. Ажлын 3 хоног дүгнэлт гаргана гэдэг бол аудитын байгууллага бүрэн гүйцэд төсөвт орлого зарлаг дээр хяналт тавих одоо тэр одоо дүгнэлт гарах болцоо боломж сул байна гэж үзэж байгаа. Энэ одоо төсвийн шинжилгээ өрөөнд хугацааг нэмэгдүүлснээр аудитын байгууллага төсвийн тогтвортой байдлын зөвлөлтүүд бол үнэн бодит мэдээллүүдийг дүгнэлт гарах болцоо боломжийг гаргаж ирж байна гэж ингэж үзэж байгаа. Ийм одоо иргэд олон нийтийн хяналтыг сайжруулахаар энэ шинжилгээ хийхээр зорж байгаа. За тэгэхээр юун төрөнд бас энэ төсвийн шинжилгээ хийж байгаа төсвийн байнгын хороо болон гишүүдтэй бас талархал илэрхийлэх хүсэж байна. Одоо олон жилийн хугацаанд энэ төсвийг өөрчлөлт хийгдэг энэ зүйлүүдийг бид ярьж явсан боловч улсын хурлын олон гишүүдээс бол тэр үр одоо зориг гаргаж одоо энэ асуудлыг бол шийдсэнгүй өдий хүрлээ гэж. Нэг зүйлийг би тодтогч хэлхийг хүсэж байна. Жил болгоны төсөв батлах үед бид нэр жигд бус төлөвлөлтийг бол дандаа ярьж байдаг. Аль аймагт одоо хэрвээ одоо зарим нэгэн аймагт улсын хурлын гишүүд нөлөөтэй байх, эсвэл одоо төсвийн байнгын хороонд илүү олдсон байх, за эсвэл одоо төрийн байгууллага болон бусад байгууллагууд дээр бол одоо шийдвэр гарах төвшөнд илүү одоо давуу эрх эдлсэн эдлэх иннээсээ бол зарим нэг аймаг дээр бол асар өндөр одоо төсөв тавигддаг, зарим нэг аймаг дээр бага төсөв тавигддаг гэсэн энэ яриа бол одоо жилээс жилд бол бид нарт бол тасралгүй явсаар болоод ирсэн. Тэгэхээр энэ шинжлэх ухаанд бол төсвийн энэ хуваарлалтыг бол жигд хийх, бүсчсэн хөгжилтэйгээ уялдуулах, хүн амынхаа нэгтралтаа уялдуулах ингэж одоо төсөө бол хуваарлах. За дээрэс нь 2019 онд оны үндсэн хуульд бол бид нэг том өөрчлөлтийг хийж чадсан. Энэ бол одоо эдийн засаг хөгжлийн яам буюу энэ одоо төсвийг бол бүхэлд нь харах, Монгол улсын эдийн засгийг бүхэлд нь харах ийм одоо институцийг бол бид нар бий болгож өгч чадсан. Тэгэхээр одоо энэ цааш цаашдаа болж байгаа энэ төсвийн тухай хуулинд бол Монгол улсын эдийн засгийн яам Монгол улсыг бол бүхэлд нь харах, хөгжлийн бодлоготой нь уялдуул, хүн амынхан байр шил, суурь шил, бүсчилсэн хөгжилтэй нь уялдуулж одоо төсвийг бол хуваарилдаг байх. Дараа нь бол одоо төсөв батсны ар дээр татвар одоо төлөгчд маань, ард иргэд маань ямар нэгэн гомдолгүй үлдэх, нийт Монгол улсын хэмжээнд бол төсвийн хувьд бол зөв зөвтэй явах гэсэн энэ том алхмыг бол энэ хуулийн хүрээнд шинжлэх ухаанд бол хийх ч байгаа гэдэг хэлье. Баярлалаа. За дэлхийн улс орнууд төсвийн бодлого, төсвийн хөрөнгө оруулалтаар хамгийн сайн одоо хөгжлөө дэмжсэн тэр улсууд өндөр хөгжилтэй явж байгаа. Гэтэл харамсалтай нь манай улсад аймгийн дарга нарын тухайн хариалсан сайдрын үзмжээр, дээрэс нь их хурлын гишүүдийн үзмжээр энэ төсвийн хуваарлтыг жалгын нэг тараасанаас болж Монгол улсын хөгжилд бол ноцтой хохирол учруулж байгаа. Тийм учраас энэ хуулийн дээр хамгийн гол зүйл бол хариуцлагын асуудлыг хамгийн энэ тэргүүнд тавьсан. Энэ хүрээнд төсвийг анхнаас нь хилцүүлэх иргэдийн сандыг аваагүй, дээрэс нь мэргэжлүүдийн хилцүүлгийг хийгээгүй байх юм бол тухайн төсвийн ерөнхийлөгчийн захиргаачдад хариуцах тооцсон. Дээрэс нь үнэлгээ одоо тоо баримтд тулгуурлаж төсвийн төслийг одоо хэлцүүлж батлуулсан байх юм бол тэр нь төсвийн гүйцэтгэлээр нотлогдох юм бол өмнө ерөнхийлөгчийн захиргаач нарт хариуцах тооцсон. Төсвийг буруу зарцуулсан, англил зөрүүлсэн ийм одоо асуудлууд гарах юм бол төсвийн ерөнхийлөгчийн захиргаач нарыг шууд ажлаас нь чөлөөлөх ийм үндслийг одоо энэ хуулинд дотор оруулж ирсэн байгаа. Ингэснээр илүү иргэдийн оролцоотой, мэргэжлүүдийн оролцоотой, дээрэс нь дарга нар нь иргэдэд чагнасан ийм хилцүүлэг энэ одоо төсвийн хилцүүлгийн явцад бий болох юм аа. Дээрэс нь хүмүүс бас энэ хуулиар хариуцах тооцдог гэдэг айдастай дарга нар ялангуяа ийм одоо хуулийг оруулж ирж байгаа нь хамгийн гол онцлог байгаа. За, одоо зөв. За. За. За тэгэхээр бидний хувьд ерөөсөө энэ төсвийн ил тод байдлууд нээлттэй байдлыг хангах, иргэд болоод олон нийт улсын хэрэг авах ёстой мэдээлүүд ил тод байх нь асуудал гэдэг нь хамгийн гол чухал шиж онцолж үлдсэн. Тэгэхээр ерөөсөө энэ иргэд энэ төсвийн талаар мэдлэгтэй байх, мэдээлэлтэй байх нь асуудлууд бол бүрэн тусаж орж ирсэн гэж байгаа. За 2022 оны төсвийн хүрээнд үүний бодит нэг жишээ бол ерөөсөө эрх ашигын иргэний хүрээнд хамгийн түрүүнд шийдвэрлэгдэх ёстой байсан одоо эрүүл мэндийн босролтын салбарын асуудлууд бол зарим шийдэгдэггүй байсан. Энэ бол бид нар 2023 оны төсвийг хилцэхэд
За хамгийн одоо хилцүүлгээс хамгийн олон санал гарсан энэ саналууд дотор бол нийт 10 сургуулийн асуудал байгаа. За энэ бол нэгдүгээр Сонгино хайрхан дүүргийн 12 дугаар сургууль байсан. За Хаан уул дүүргийн 115 дугаар сургууль байсан. Хаан уул дүүргийн сургууль дээр магадгүй бид нар 800 сая төгрөгийн төсвийг эргэжл тавьсан байсан бол энэ бол ашиглалтанд орохоор байсан. Бид нар олонтын хилцүүлгээс гарсан саналын дагуу энэ санхүүжилтийг нэмж хийдвэрлээд одоо тэр 3000 хүүхэд бол сургууль нь энэ бол ашиглалтанд орохоор болж байгаа. Энэ бол олон нийтийн оролцоотой олон нийтээс ирсэн саналын хүрээнд бид нар нягтлж үзээд улсын хэмжээнд 3 хэмжээ хийлж байгаа. 3-аас 4 төрлийн байр одоо тустай хийлж байгаа. Төрлийн төлбөр төлж байгаа. Заман дээрээс нь сурагчид болоод багш нар эцэгчүүдийн эрхэн шиг хөндөгцөний том арга асуудал үүд гарч ирж байгаа. Сонгино хайрхан дүүргийн сургууль гээд аваад үцхэд нэг талдаа төсвийн өртөг нэмэгдсэн нь үнэн байсан. Энийг барилгын хөгжлийн төв болоод барилгын яам баталгаажуулах ёстой, сангийн яам энэ дээр хяналт тавих ёстой. Энийний дараа баталгаажуулагдах асуудал гэдэг. Гэсэн ч тэнд байгаа 9000 хүүхдийн асуудал, 4 хэлжэр хичээж байгаа хүүхдүүдийн барилга бүтээн байгуулалтын ажлыг бид нэг ч гэсэн жилийн өмнө ашиглалтанд оруулах ёстой гэдэг. Ирэх хонд бол ядаж төсөв төртөгт нь багтаагаад 2-3 тэрбум төгрөгийг бол тавьсан. Тэгэхээр энэ бол нэг талдаа анхын шатнаас ирж байгаа хөрөнгө оруулалт дээр төсөв дээр олон нийтийн саналыг анхын шат баг сум дүрэг тухайн төр одоо юу гэдгийг шийдвэр гарах хүмүүсийн саналыг олон нийтийн саналыг авахгүй байгаагийн бодит илэрхийл бол энд байна гэсэн. Тэгэхээр энүүгээр бид нар одоо бол ямар ч бай анхын шатанд засгийн газрын хилцүүлгийг хийдэг болно. Тэр саналыг нь бид нар аваад хяндаг болно. Төсвийн доктортой байдлын зөвлөлд болоод аудитын байгууллага хяналт авах ёстой байгууллагууд хяналтаа тавиад та бүхэнд 9 сарын 20-нд 9 сарын 25-нд олон нийтэд нээлттэй дүгнэлтэд танилцуулна гэсэн. Ингээд 10 сарын 1-нд чуулган эхлэхэд бид нар аудитлагдсан төсөв дээр төсвийн одоо хилцүүлгийг хийж баталдаг болно гэсэн. Ийм шийдвэр гарч байна. За үндсэн хуулиар бол засгийн газарт бас том эрх өгсөн. Өөрөөр хэлбэл төсөв засгийн газрын баталсны дагуу их хурл одоо хилцэж шийдвэрлэх ёстой. Эдл харамсалтай нь ерөнхий сайдын аймаг дээр Говьсүмбэр аймгаас 8 дахин их хөрөнгө оруулалт тавьчих. Бас харамсалтай нь Дарханхуул аймаг дээр Говьсүмбэрээс 4 дахин нэг хүнд ногдох хөрөнгө оруулалтын хэмжээ нь 4 дахин их байна. Энэ төсвөөр дамжуулж ингэж ялварлан гадуурхалт өөрөөр хэлбэл засгийн газар өөртөө авсан бүрэн эрхээ буруу ашиглах ийм одоо боломжийг гаргаж ирж байгаа. Тийм учраас энэ төсвийн хилцүүлгийн явцад энийг нийт ард иргэд энэ татвар төлөгчдийн мөнгийг ижил тэгш одоо хуваарлах ийм одоо боломжийг л одоо энэ хуулиар гаргаж ирж байгаа. За өөр нэг тодорхой зүйл байна уу та бүхэн маань? За за. Да, чего это? Да,